Эхний бичлэгээр бол өөрийгөө танилцуулж чинь. Тэгээ ямар ч өмнө нэг танилцсан, тэр бол сонсогдоогүй надад бол. Тэгээд дахиад ингээд дотор бодоод би хийхээр бодлоо. Тэгэхээр за, ихэвчлээ. Тэр нэг миний анхны юм биш үү? Тэгсэн үү гэж тэгээд. За, одоо би хийчихье. Надад өөрийгөө танилцуулсан. Намайг Гүмүзэн гэдэг. Би одоо 10 настай. Одоо сарын 5 дугаарын 5 дугаар анги болно. Тэгээд би нь бол 1000 хийх хэрэгтэй. Тэгээд энэ 1000 зүйл. Энэ case авахгүй. Тэгээд миний case ээс 1000 коммент гэдэг. Тэгээд нь бол миний хобби бол бүжиг. Тэгээд дараагийн бичлэг тэгээд би iPhone 11 Pro байдаг. Тэгээд нь бол би манай найз ажилласан байхгүй. Би ингээд багасаа л ингээд YouTube хийх юмсан, ингээд би ингээд одоо ингээд нөгөө зураг тадаг ингээд да. Тэр ингээд бичлэг бичлэг юм да. Тэр ингээд дагаад бичлэг явж тэгээд байхгүй юу? Баг. Тэгээд 6 настаас ингэсэн. Багасаа. Тэр тэр насаас хавцаа тэгжсэн юм. Тэгээд нэг юм болоод одоо манай найз чи YouTube хийдэг гэсэн баггүй юу? Тэгээд байхгүй. Нэг заад чи юм хийсэн хийсэн юм. Тэнд би заагаад чи гэсээр заагаад өгөхгүй юу? Тэгээд тэр надад тэгээд тийм би за баярлалаа тэгээд таанч би бүр бардаг гэсэн юм. Тэгээд ямар ч юм юм болоо тэгээд тэгээд дараагийн бичлэг тэгээд дараагийн бичлэг бол шүү дээ, би дуусан заяа дараагийн бичлэг. Аа, би сайн. Одоохондоо 2 1 минут хийчихье. Тэгээд дараагийн бичлэг. Тэр баярлалаа. Дараагийн бичлэгээр 5 хэдэн минут хийнэ за. За, баярлалаа. Сайн уу? Баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Нөгөөдөр уулзъя. Манайхаа. 5 дахь өдөр манай эмээ тэгэхээр shopping юм харна. Тэгэхээр дараагийн 2 өдрийн дараа.